сайн байцгаана уу? За манай Digital Tractus компани зүгээс 11 дугаар сарын 1-ээс 12 дугаар сарын 21 дуустал сэлбэг аваад ёндоорох уу сугалаат худалдааг зарсан байгаа. Энэхүү сугалаат худалдаагаар бид нэр 100 мянган төгрөгийн худалдаа авалт тутамд нэг сугалаа олгож байгаа. Мөн дээрээс нь 2021 оноо үдээд зарлаж байгаа сугалаа авчраас нийтдээ 21 атсан тодруулна. Энэхүү сугалаат худалдааны маань супер ялагч манайхаас 1 сая төгрөгөнд одоо өөрийн хүссэн бүтээгдэхүүнээ авах эрхийг эзэн болно. Мөн дээрээс нь 2 дахь ялагчтай 500 мянган төгрөг, 3 дахь ялагчтай 300 мянган төгрөгөнд манайхаас хүссэн бараа бүтээгдэхүүнээ авах эрхийг бэлгэлэхээр бид нар бэлдсэн байгаа. За мөн 18 атсан байна. Манай компани зүгээс бэлдсэн гарын бэлэг хүрэх байгаа. За гарын бэлгэнд маань мөн 10% хөнгөлөлттэй үнээр худалдаа авалтын хэрхэн бичиг маань багтсан байгаа. За одоо танай хамт олон дэлгүүрээс сугалаа сэлбэг аваа сугалаа авч байна. Энэ үнд азтан болох болтугай. Та бүгдээ ажлын өдөр амжилт хүсье. Танайхаас бас баян сэлбэг баян авч яадаг хүн. За ингээд Өтөкийн хамт олон сугалаат худалдаа зохион байгуулж байгаа юм байна. Би ч гэсэн одоо сугалаанд оролцож байна. Ёндоорноо та бүхэн сугалаанд худалдаа авалтын сугалаантай идэвхтэй оролцоорой. За худалдаа авалтад сугалаад хандж байгаа байна. Энэ сугалаануудыг нэг оролцож байгаа юм шиг бид нэг надтай өгье гэж өгөө. Ерөөл батар сонгоо байна. Та бүхэндээ манай Баян зүрх дүүргийн чулуун ууны Акума төвийн 2 дахь хорт байрлах салбараа танилцуулъя. За манай энэ салбарт маань Европ толгой чиргүүлээс гадна за Ford Transit болон Benz Sprinter-ийн сэлбгүүд за мөн Европ болон Япон суудлын тэрэгний сэлбгүүд борлуулагддаг байгаа. Сэлбэг хэрэгслээс гадна дугуйн тоног төхөөрөмж, нөхөөс болон шингэн нөхөөс хөдөлгүүрийн тос зэрэг автомашинд хэрэгцээтэй бусад хэрэгслийг борлуулдаг байгаа. Та бүхэн манай дээр борлуулагдж байгаа бүтээгдэхүүнүүдээс аль нэсэн ч авсан сугалаанд оролцох боломжтой байгаа шүү. Одоо бүгдээ маа 5 шарын салбартаа танилццгаая. За манай одоо салбар 1 рүү орцгоё. За манай салбар 1 маань бол 5 шарын фрезер дагаад цолон төвийн 2 дахь хурдтай ирэлдэг байгаа. Өдрийн мэнд. За сайн байцгаана уу? Та бүхэндээ салбар 1 буюу цолмон төвийнхөө салбарыг та бүхэндээ товчхон танилцуулъя. Манай энэ салбарт болохоор бүх төрлийн Европ трак болон Европ чиргүүлийн одоо бүх төрлийн сэлбгүүд, шүүр болон бусад явгын англи сэлбгүүд бэлэн худалдаалагддаг. Түүнээс гадна дууд сүрийн нөхөөс мөн машины моторын тус зэрэг бүтээгдэхүүнүүд нэмэлтээр худалдаалагддаг байгаа шүү. Мөн манай цолмон салбарт болохоор бүх төрлийн Европ тракийн маань элбийн гэрэл болон тойл бусад пяур деталь сэлбгүүд маань бүгдээрээ бэлэн худалдаалагддаг байгаа. Сая 500 мянган зэсний бараа аваад тэгээд 15 жил байгаа. За яа тэгээд яндар халтгай. Ичтэй. Ацтай. Астам болоорой. Астам болчихсон. За яа.
За амжилт хүсье. янда. Хөвшиж байгаа л юм. Яг хөө 500 мянга байна. 300 мянга гэсэн чинь. Гарын бэлгэнээс чинь. Юм л авчих. Суглаат худалдааныхаа ялагчийг 12 дугаар сарын 21-ний өдөр Digital Tractus компани пэйжээр бол тодруулахаар байгаа. Шударгаар явуулахын үндсэн дээрээс болон үйлчлүүлэгчдийн төлөөллөөр азтнуудаа бол тодруулна. Манай байгууллагын зүгээс зарласан ёндоорох УУ сугалаат худалдаанд та бүхнийг идэвхтэй оролцоорой гэж уриалж байна. Шинэ оны босгон дээр сэлбгээ аваад ёндоорцгоё. Шинэ оны босгон дээр сэлбгээ аваад ёндоорцгоё. Шинэ оны босгон дээр сэлбгээ аваад яндарцгоё. Шинэ оны босгон дээр сэлбгээ аваад яндарцгаая. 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 Шинэ оны босгон дээр сэлбгээ аваад яндарцгоё.